ABC-с Next Top Model маань эхлэхэд бэлэн боллоо. Тэгэхээр манай ABC-с Next Top Model маань нийт шилдэг долоон оролцогч байгаа бөгөөд эдгээрийн нэг нь Антомын ууртай номны эзэн болох болно. Ингээд манай оролцогчдоо та бүхэндээ танилцуулъя. Шилдэг долоон оролцогч. Баярлалаа. Ингээд оролцогчид маань өөрсдийн нэр болон авьяасаа та бүхэнд танилцуулна. Хувийн дугаар 1. За, сайн байцгаана уу? Тэгээ миний нэрийг гэх юм бол хоёр сонголттой. Би ижил цэцэг болон ихэр цэцэг гэж нэрлэдэг. За, хэрвээ ихэр цэцгээр нэрлэх юм бол ихрээ гэж дуудаж болно, цэцгээр гэж дуудаж болно. За, миний нас гэх юм бол болохоор би хоёр настай, 16 болон 17. За, би хэрвээ энэ тэмцээнд орох юм бол надад хоёр сонголт байна. Би нэг удаа болохоор би лекцээ татна, нэг бол би энэ тэмцээнд орно. Хэрвээ би энэ тэмцээнд орох юм бол надад хоёр сонголт байна. Хэрвээ энэ тэмцээнд орснороо би нэг бол ялна, нэг бол ялахгүй. Хэрвээ би ялах юм бол хоёр сонголт байна. Энийг бол уултай номоо би өөрөө авна. Нэг бол уултай номоо нөгөө найзынхаа найз охиныхоо байнга болсон хүүхдэд өгнө. Баярлалаа. Баярлалаа. Хувийн дугаар 2. Сайн байцгаана уу үзэгчид ээ. Намайг Ялманхаа Ялман гэдэг. Тэгээд би чөлөөт цагаараа агнах дуртай. Бас агнуулагч дуртай. Чи тэгээд ямар ан хийх вэ? Тэгээд хулган мулганхан, зурам мурамхан, бас баавгай ч агнаж болно. За, баярлалаа. Хувийн дугаар 3. Сайн байцгаана уу? Энэ хуранд цугласан эрхэм хүндэт үзэгч та бүхнийхээ энэ өдрийн түмэн амар амгаланг айлтган мэндчилье. Уухай! Уухай. Болно. Миний бие биеэр Чингис хааны дээд язгуур Бүрдчөнд гэргий гоо марлын хамт Тэнгис далайн гатал зүрээд онон мөрнийг бурхан халуун ууланд нөлөөлөж Бацгаан хэмээх хүүгнийг төрүүлв. Бацгааны хөвөн Тамаачаа, Тамаачаагийн хөвгүн Хорчор мэргэн, Хорчор мэргэний хөвгүн Уужин буурал, Уужин бууралын хөвгүн Салхачуу, Салхачуугийн хөвгүн Шин Сочи, Шин Сочигийн хөвгүн Боржигдээ мэргэн, Боржигдээ мэргэний гэргийгийн баруун айлынхан баримжаагүй бандийнхан баруун талаар нь явсан Бэрээдов байна. Ямар гоё нэртэй бэ? Бэрээдов. Баярлалаа. Монголын нууц тавчаа зохиолын тэргүүн бүлгээс дурдсан болно. Миний хобби, би ер нь ямаанд аймаар их хайртай. Аль болох ямаатайгаа цагийг зугаатай өнгөрөх дуртай. Ямаатайгаа дуулна, ямаатайгаа шүжиглэнэ, ямаатайгаа бүжиглэнэ, ямаагаа сан, ямаагаа санана. Өмсөх дуртай хувцас, ноолуурах хувцас. Баярлалаа. Баярлалаа. Дараагийн хувийн дугаар 4. Чиний нэр чинь хэн бэ? My name is U V V A Y T N V U K N O M A S. Э? My name is U V V V A Y T N V U K N O M A S. You? My name is U V V V A Y T N V U K N O M A S. Аа, одоо л. л ойлголоо штэ ноцоосоо. No. My name is Uwu. Болно болно ноцоосоо. Одоо өөрийнхөө авьяасыг үзүүлнэ үү? My name is Uwu. Биш биш биш. Авьяас. My name is Uwu. Биш биш биш. Баярлалаа оролцогч тавдаа. Одоо оролцогч 6. Сайн байцгаана уу? Би ингээд бичих байгаа. Манай бичгийн UB 13 парти байгаа. Тэгээд манай партийг хөөрхөн охин залуус такс байгаа гэдгийг хэлэхэд таатай байна. Уучлаарай, уучлаарай шүүгч ээ. Танай VP бичиг код юу? Wifi. VP. А, Wi-Fi юу? А, ва па ва па ва. А, password нь битгий март. Битгий март. А, сайн ингээд лайнаар хэлж байна. Би өөрөө ингээд бичих байгаа. Манай бичих UB 13 парти байгаа. Тэгээд би энэ тэмцээнд орж байгаа залуу бол UB 13 маш олон залуустай парти байгаа. Баярлалаа. Баярлалаа. Ингээд хувийн дугаар 7. Энэ юу вэ? Хөөс айлгүй. Үгүй энэ бол хувийн дугаар 7 байлаа. Сайн байцгаана уу миний Монголын ард түмээ. Сайн байцгаана уу? Миний нэр Цэрэндолгорын Бат-Долгор гэдэг юм уу. За, Бат-Долгор миний биеэр болохоор аэробикээр хичээллэх дуртай. Аэробикийн багш гэж өөрийгөө бол үздэг байгаа юм аа. Тэгээд би бол түрүү жилээс хойш бол аэробикийн дугуйлан ажиллуулж эхэлсэн. Та бүхэн бүртгүүлээрэй. За баярлалаа. За өөрийнхөө авьяасыг хэлнэ үү? За, одоо би авьяас бол аэробик гэж бүжиглэж үзүүлнэ. Одоо та нар харж байгаа. Яа, болно болно болно. Юу энэ танай аэробик чинь хэдэн хүнтэй юм? Манай аэробик бол одоо бол нэг хүнтэй байгаа. Аа. Энэ бол гол нь би бол маш хэцүү шалгуурын учирмаас л гэж манай аэробик ганцхан хүн байгаа гэж бодож байгаа. Аа, тэр нь хэн юм бол оо? Тэр нь бол би өөрөө байгаа. Аа, за. За баярлалаа. За ингээд оролцогчд маань нэгэн surprise ирсэн байна. Тэр юу вэ гэхлээр нэгэн шинэ оролцогч орж ирлээ. Хувийн дугаар 8. За, би бол трансгендер мисс Мөнхцэцэг байна. Тэгээд хүмүүс бас гайхаж байгаа байж магадгүй. Ганцхан хүүхдээ байгаа. Нэг хүүхийг хийлгүүлэх мөнгө дутсан. Гэхдээ энэ хүүх бол чамд болохгүй. Цаг агаар мэдэгдэг байгаа. Тийм үү. За тэгвэл тэр чинь шалгая л даа. Тэгвэл Остод хэдэн хэмийн ямар хэмийн халуунтайгаа хэлж өгнө үү? Остод 25 хэмийн халуун цогой ахаас ийшээгээ 4 м секунд хурдтай сэлсэлж байна. Тэч та тэр ардын онгочин цаг агаарын мэдээ дууслаа. За баярлалаа. Ингээд одоо сорилын тэмцээн маань явагдана. Сорилыг маань явуулахаар ноён Монголын тагнуулчдын холбооны ерөнхийлөгч сошиал ертөнцийн ханхүү тагнуулчийгаа урьж байна. Эй йоо, за сайн байцгаана уу залуусаа. Ой. Яг одоо танаас овоо тагнуулч миний би чимэх гэж. Ой. Энэ нөгөө нэг Next Top Model мөн үү? Мөн штэ. Let me энийг болоо гэж бодлоо шүү дээ. За ямар ч зөв шоунд ирсэн байна. За тэгэхээр оролцогчдоо сорилмоо. Ой. За. Бодсноо дэлгэцээр бас хамаагүй ээж болохгүй хаа. Би болохоор тагнуулчийнхаа зайцыг хараад тэр зайцыг нь саах юм болов уу гэж бодсон л доо. Гэхдээ би Ямааныхыг бол зөндөө сааж исэн. Ерөөсөө ийм урт дулаан юмыг бол сааж байгаагүй. Гэхдээ би сааж чадна. Би болохоор нэг хоёр юм бодлоо л доо. А нэг нь болохоор бид нар энэ зайцыг идэж авах гэж бодож байна. А нэг нь гэхдээ нэг иймэрхүү юм байсан тий. бол энэ соёл маш их таалагдж байна. Тэгээд хар болон ч тэр юм уу хөөрхөн охидуудын хойноос хөөрхөн залуус шуураад харин миний хойноос шороо шураал гэсэн. Харин Амууч ахыг харсан чинь сэтгэл үнэхээр гоё болж байна. Ингээд энэ сорилт би түрүүлнэ гэдэгтээ маш их итгэлтэй байна. Сая энэ зайцыг хараад миний дотор болохоор Миний хуучин биеийн хүчирхэг хэрэгтэй гэж санаанд орлоо л доо. Гэхдээ би юм одоогүй. Би энэ зайц гэснээс өөрийгөө би бол үнэхээр итгэлтэй охин гэж боддог байгаа. Угаасаа л та нар намайг дэмжиж байгаа бол би мэдж байгаа. Угаасаа тагнуулч ахаа ч намайг дэмжиж байгаа мэдж байгаа. Угаасаа шүүгч эгч ч намайг дэмжиж байгаа мэдж байгаа. Тийм болохоор зайц миний болно битгий баяр. За баярлалаа. Бүгдийнх нь сэтгэгдлийг сонслоо. За ингээд ноороо шүүгчээр сорилоо эхлүүлэх үү? За охидууд маань сорилоо сонссон. Сорил бол бүжгийн тэмцээн байгаа. Охидууддаа амжилт хүсье. Сорилыг явуулахаар ангууч шүүгч маань ялагчийг өөрөө тодруулах болно. Аяа чангалаад өгөөрэй. За мөн буюу надаас трансгендер миссийг сонгож байна. Та үзэгчид чинь юу вэ? Төгс төгөлдөр байдал уу? Гоё сайхан нүх царай юу? Аль эсвэл өрмөц дүр төрх үү? Энэ бүгдийг бүгдийг зогсоож өгсөн Жорсэнд баярлалаа. Ямар сонин юм бэ? Энэ сорь нөгөө реклам сонгож чадаад чинь сонь санагдчих. Тэгээ би нэг юм бодоогүй л чи бодчихгүй юу? Аа, би бас бодох байлаа, чи бод. За би бодъё. Аягүй юм бодож байна. Хүү. Нээрээ сониос надад энэ нөгөө нэг ноцоос нь ерөөсөө таалагдахгүй. Харин тийм ээ. Би харьцаж үзээгүй л гэхдээ аймар сонин цонтой. Би харьцаж үзсэн. Гайгүй юм билээ. Юу ярьж байгаа юм? Аягүй л бидний муулаад байгаа. Магадгүй байлаарай. Хэд тэмцээнд анх ороод бид хоёр их сайн найз болсон байгаа. Энэ миний найз болохоор одоо намайг юу ч их заа гэдэг нь би их дуртай байгаа маа. Манай найз болохоор одоо шинэ авьяастай болсон гэсэн. Одоо та нарт үзүүлнэ. Аа, миний шинэ авьяас болохоор хуучин цаг агаар мэдэгддэг байсан бол одоо шивэр мэдэгддэг болсон байгаа. Хөөе, тэр юунтай чамстай байна? Чи! Хөөе, гутлаа өмсчихдэг үү? Хөөе, гутлаа! Манай найзын авьяас та нарт таалагдсан гэж найдаж байна.